Hey, юу байна үзэгчдээ? Өнөөдөр хэдүүлээ яхаа компьютер одоо Minecraft тоглож байна. За, би бол нэг ийм интернет болсон байгаа. Нэг сонин интернет болсон байгаа. За, эндээс эхлэе, би нэг сая stable болсон байсан юм аа. <clears throat> Яатсан манай анд манд ашихгүй. За, тэгж яах вэ? Энэ бол би нэг явж илаа. Хэра биран миний байшин дотор байж исэн. Яатсан ингээд тавьсан зан манга нь бол би одоо ингээд харж ил байна. Хаанаас ийм халуун лав маа болчдөг юм манай бас чинь. А Herobrine бол одоо ингээд зэлтэ миний за намайг хайх юм бол одоо иймэрхүү юмнуудаас намайг хайж болно шүү. Зэ. Зэ. За, энэ бол толгой молгоогоо тавьсан байна. Нэг intro шин нэг юм цамцны юм гараад ирэх юм. Ба шал балаа intro байна. Шал тийм. За, чи би эндээс авч юм. Би ч одоо ингээ компьютерээр тоглож лайк болон subscribe бол дараарай. Намайг үзэн хүмүүсийн 8% subscribe дарсан байт юм билээ л дээ. Та нар бол ингээ намайг subscribe дараарай. Тэ. А би ингээ subscribe дарах юм бол та нарт бол баярлалаа. Subscribe бол та subscribe дарлаа гэхэд таны данснаас ч юм уу бүх юмнаас юу ч харагдахгүй, зүгээр л subscribe бол үнэгүй юм аа. Лайк майк дараад коммент ялгаа байхгүй маань. За, тэгэхдээ ингээд өндөр одоо ингээд сонин газар байна. Тэгээ би ингээ анх удаа ингээд компьютероор ингээд тоглож байгаа ах гээд бас. Компьютероор бол яац нэг юм яасан, тэгээд хийрээ бараа ингээд манай энэ ингээд байшин мэш ингээд сонин ингээд эвдлээд тах юм. Гэтэ яг манай энэ доор ингээ анхуутан юм билээ л дээ манайх. Тэгээ бид нар бол ингээд би бол нэг анхуутан магадгүй гэдэг сайн мэддэгсэн. Ингээ хийрээ бараа ингээд нэг нүх ухаад тахаар ингээд өчигдөр ингээ орсон байхгүй чинь ийм нүхтэйсэн. Ингээд миний байшин мэшин ингээд шатааж матаагаад айгүй зэвүүн байна. Нохоо мохоо хүмүүс ингээд сэлэмдээ залгах чинь. Тэгээд очсон чинь сая ингээд очсон чинь ингээд сонин болоод юм аа. Тэгээ Herobrine бол энэ бол хакер хак байгаа. Тэгээ энэ манай ингээд цонх монхыг ингээд эвдэлсэн байгаа юм манай чинь. За, юу болсон бэ? За, юу харагдсан бэ надад? Юу харагдсан бэ сая? Юу вэ? Сайхан загасны тогоо байна. Юу ээжлээ байна уу юу? Энэ гэхдээ дуугүй байгаад нь та нар гайхчих. Энэ доороос гарч байгаа юм болов уу? Энэ нөхөө бөглөжгүй яах вэ? Яах вэ? Яах вэ? Ийш ордог ч юм уу? Орохгүй ч юм уу? За, хэдүүлээ би бол ингээд энэ чинь би ингэж хийхэд 7 хоног болсон. За, орох ч юм уу. За, би сайн мэдэхгүй байна. Гэхдээ энэ доороос жоохон сонин чимээ гараад байх шиг байна. Та нарт бол энэ чимээ минь сонсогдохгүй. Миний чимээс сонсогдож магадгүй. Яагаад гэвэл ингээд нөгөө компьютероо би компьютероор бол сайн суралцаж чадаагүй байгаа би. Компьютер чинь мобиз татаж болдог юм байл шүү дээ, амар гоё тий. Компьютер дээр мобиз татчих болно гэдгийг би гайхаж байсан. Хүүхдүүд ингээд манай надад компьютер мобиз татаж болно гэсэн чинь за хэзээ тийм байсан юм ингээд манай ингээд киллер эрхээг амар маань бол тийм ээ. Эрхээ мэрхээ маань бол тэгэл нөгөө жоохон тэгэж байсан. А киллер эрхээг амар бол манай миний найз байгаа, манай энэ хөрш байгаа маа. За, тэгж яг хэдүүл одоо ингээд энэ одоо чимээгүй л боллоо. За, одоо ингээд одоо компьютероор тоглож байгаа гэхэд анхны юу энэ жоохон ингээд бүсийгээд байгаа юм шиг нөгөө яагаад л нөгөө ингээд энэ хавьд нөгөө манай компьютер маань жоохон дата тусаад байгаа юм л да. Ээл гэж байгаа. Энэ зүгээрээ яаж мобил хийж үзээд аа тэс зүгээрээ дарах юм байна за. Аа. Тэс ингээд талчих юм те. Үгүй мэн бусгаар явж. Яаж энэ дороос нь жоохон чимээ гараад наа юм юу гэс пас пас түс түс гээл чимээ гараал байна. Пас пас түс түс гэж. Энэ дороос яаж ингээд хач халтай чимээ гараад байна. Гэ би жоохон айгаад байна. Юу вэ? За нэг яаж чинь 5 минут бол стоп авсан. Авч явсан нэг компьютер маань ингээ аяа маяа гэж дуугарч. За, Herobrine ухчихсан нэг хонгил байна. За, би сайхан ингээ хонглоор нь сайхан тоглоно. Үгүй юм уу? За, гэл авчи. Сайхан блок зөөлж чинь. Йоо юу вэ? Тэр миний гаран дээр байгаа алийг амсаад Хэн энийг минь эвдсэн бэ? Хөрөх болно. Тэгээд. За, яаж хонгил 30 ингээ Herobrine ингээ занга тавиад байх юм. Та нар ингээ гайхаж байгаа. Herobrine байхгүй байна гэд та нар гайхаж байгаа ч магадгүй. Үүнд бол Herobrine бол байсан юм аа. Манай цонх монхоор шагааж ирсэн юм аа. Компьютерэн дээр мобилын татаж болдог гэдэг нь бол гайхаж байна. Тэгээ яг хоо түлээгээд түлэх нь бол нүүрс хэрэгтэй шүү дээ. Сайхан хонгил хоо. Одоо яах вэ? Нам одоо түгжүүл нөө тамийн алгаар блок хийдэн шүү дээ. Сонин хар блок ягаан шиг тийм блокоор намайг түгжүүл юм маш ч. Энээс айх хэрэггүй. Намайг хорлоод идэх юм билээ. Гэхдээ хэдүүлээ өнөөдөр бол stop лавна..